Групп сонгоны тохиргоо хийх. За группээр болон сонгоноор хичээлдэг ангиудын хичээл заадаг багш нар нь тухайн группийнхаа хүүхдүүдийг ангиас нь салгаж өөрийнхөө групптэй нэмдэг байгаа. За энэ тохиргоог харуулхад за хэрвээ өнцгөн утсан дээр хэмэл та энэ баруун дээд болонд байгаа меню хэсгэлүүд арж орон. За эндээс та энэ тохиргоо хэсгийг арж байгаа. Тохиргоо хэсгэлөөр ороход одоо яг ангиуд гэсэн багштай ихэд жишээлбэл ганцхан тохиргоо байгаа. За одоо сонгон групп тохиргоо гэдэг хэсгэлөөр шилжиж ороход хичээл сонгох гэж байна. За эндээс та өөрийнхөө таны яг заадаг хичээлүүд гаргаад ирнэ. За та өөрийнхөө заадаг хичээлийг сонгоод за мэдээж та 2-3 группээр хичээл ордог бол энэ чаг бол бүгд ороод ирсэн байна. За анги сонгох гэдэг байна. За та яг одоо аль бүлгийнхаа хүүхдүүдийг сонгож авах гэж байгаа ингээд сонгоно. За жишээлбэл энэ дээр бол одоо 11А гэдэг анги сонгоч. За тэгэхэд одоо 11А-гийн сонгох боломжтой сонгогчд гэдэг одоо 11А-гийн бүх хүүхдүүд бол ингээд ороод ирсэн байна. Хэрвээ таны нөгөө сонгоны юм уу нөгөө группийн багш өөрийнхөө хүүхдүүдийг сонгоод авцсан бах юм бол энэ чинь яг үлдсэн хүүхдүүд нь бол байна. За тэгээд одоо хүүхдээ та өөрийнхөө групп сонгож авахын тулд за энэ мөнх хийдэн гэдэг хүүхд байна. За энэ хүүхдийг та маус нэгээ даран чирээд энэ энэ хүү хэсэг сонгон сонгогчдод зөв тавина гэсэн энэ улаан хэсэгт оруулахад таны хүүхдүүд энэ ангилуу орчихно гэсэн үг байна. За ингээд өөрийнхөө группийн хүүхдүүдийг ингэж сонгон авах боломжтой. За энийг хийсний дараа ямар нэгэн хадгалах товч даах шаардлагагүй. А хэрвээ та ямар хүүхдийг одоо буруу хүүхдэд оруулаад ирсэн бах бол буцааж тэр хүүхдэд чирээд сонгох боломжтой суугчд гэдэг энэ хэсэгт дээр аваачаад оруулчихад тухайн хүүхд буцаад энэ хэсэг рүү шилжиж орчихно гэсэн үг. За групп сонгоны тохиргоол ингэж болоо.